Тэнхээ шиг цэнхэр хүндийд Үрийн цагаан цолмон гэлбад Үйлдвэр уурхайн яндан хүжлээд Үлгэрийн сайхан хот байдгиймаа. Үйлдвэр уурхайн яндан хүжлээд Үлгэрийн сайхан хот байдгиймаа. Орд харшин өдөржин ургаанч Одод гадаа шүнжин хотлоо. Эцсийн харилцааны салбарыг хөгжүүлэх нүүрэх үйлс хөдөлмөр, зүтгэл, оюун ухаан, цэг залуу насаар зориулан ажиллаж ирсэн ахын дүү тэднийхээ үйл хэргийг залуумжлан хөгжүүлж байгаа салбарынхаа мэд ажилтан албан эрдэмтэн судлаачид, ажлын хамт олон та бүхэндээ газрын харилцааны мэргэжлийн байгууллага үүсч өгсөн бүгд 70 жилийн маань баярын мэндийг хүргье. Байдгиймаа.